Эдийн засгийн бодлого өрсөлдөх чадрын судалгааг 2012 оноос эхлээд энэ жил 3 удаагаа гаргалаа. Энэ нь хот төвийн ялгаа, тэгш бус байдлыг арилгах, за энэ хүн асуудалд олон нийтийн анхаарлыг хандуулах, бодлого боловсруулагчдыг судалгааны бодиттой мэдээллээр хангах, улмаар аймагуудын өрсөлдөх чадрыг сайжруулахад хувь нэмрээ оруулж байгаа юм аа. Энэ хүү график нь аймагуудын ерөнхий үнэлгээ эренбиг харуулж байна. Эренбиг гэдэг нь 1-21 хүртэлх аймагуудын өрсөлдөх чадвар хамгийн ихтэй, за хамгийн багатай хүртэл чигсэн бичсэн байна. Эдгээр нь эдийн засаг, засаглал, бизнесийн орчин, дэд бүтцийн хөгжил гэсэн дөрвөн үзүүлэлтээр гаргасан юм. Хамгийн сайн үнэлгээг Орхон аймаг, Өмнөгов, Дархан аймагуд өнгөлж байна. Тэгэхээр энэ жилийн судалгааны дүнгээс харахад бол өмнөх жилүүдийн нэгэн адилаар бол Орхон, Өмнөгов болон Дархан аймагуд бол хамгийн өрсөлдөх чадвар бол өндөртэй аймагуудаар бол гарч ирж байгаа. Харин та бүхэн мөн харж олон бусад аймагуд бол ингээд 21 хүртэл бол эренблэгцэн байгаа. Тэгээ жил жилийн судалгааны дүнд бол ер нь аймагуудын өрсөлдөх чадварт бол юм өөрчлөлт шинжилтүүд бол гардаг. Жишээлхийн бол Улаанбаатар хотод дотоодын нийт бүтээгдэхүүний нийт 64 орчим хувийг 2014 оны байдлаар үйлдвэрлэж байхад Орхон аймагт буюу Эрдэнэ төрлөөр байдаг Орхон аймагт 7%, үлдсэн 20 аймаг маань нийлээд дотоодын нийт бүтээгдэхүүний нийт 29% бол ингээд бүрдүүлж байгаа гэсэн ийм дүр зураг харагдаж байгаа. Аймагуудын өрсөлдөх чадварыг зөвхөн дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ, ажилгүйдлийн төвшин төдийгөр хэмжиж харьцуулах боломжгүй. Учир нь тухайн аймгийн бизнесийн байгууллагын үйл ажиллагаа, иргэдийн амжиргаанд эдийн засаг, улс төр, нийгмийн болоод соёлын гихмэд олон хүчин зүйлс нөлөөсөөр байдаг. Зам бүтээн байгуулснаар бодитоор иргэд мөнгө олж болдоггүй ч, за тухайн аймагт өгч байгаа өгөөжийг нь бодолцсон чухал. Тэгэхээр аймагуудын дэд бүтцэд анхаарал хандуулах, хатуу хүчилтэй замаар холбоо ажлыг цаашиж үргэлжлүүлэн хийх ёстой юм а. Бид нар яг эдийн засгийн өвөлжөрөнтэй авч үзээд аймагуудынхаа хамгийн нэн тэргүүн тавих ёстой зам эсвэл дэд бүтцэдгээр нь авч үзээд англиад тийшээ илүү одоо энэ дэд бүтцийн бий болгоод эдийн засгийн хөгжих юм боломжуудыг харсан бол илүү дээр байх байсан баг л та. Ялангуяа одоо бид нар бол маш өвөдөргөр авч үзээд бүх аймагуудыг одоо хатуу хүчлэлтэй замаар холбоно энэ төргийн тиймэрхүү одоо төлөвлөгөө тавьсан баг. Аймагуудын өрсөлдөх чадварыг хооронд нь харьцуулж, өрсөлдөх чадварын чиг хандлагыг тодорхойлоос гадна тухайн аймгийн өрсөлдөх чадварыг хойш татаж байгаа, за эсвэл дээшлүүлж байгаа үзүүлэлтийг тогтоож, өрсөлдөх чадварын давуу болоод сул талыг үнэлэх боломжийг олгож байгаа нь энэхүү судалгааны давуу тал юм. Ингэснээрээ аймаг яагаад өрсөлдөх чадрын хувьд бусдаас сайн эсвэл сул байгааг ойлгож мэдэх, тухайн аймагт давуу талаа хэрхэн ашиглах болоод хөгжлийг хойш татж байгаа сул талаа хэрхэн шийдвэрлэх шийдлийг олоход чухлаар нөлөөлөх юм а. Аймагуудын хөгжлийг үнэлэх энэхүү судалгаа нь тодорхой аргачлалын дагуу тогтмол буюу жил бүр боловсруулагдаж гардаг бөгөөд орон нутгийн өрсөлдөх чадрын ахиц өөрчлөлтийг хянах боломж бүрдэж байна.